Эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Зөв сонголт нэвтрүүлэг Хүннү моллд байрлах Компас аяллын дэлгүүрийн шинэхэн салбараас та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. За, тэгэхээр тус дэлгүүрийн тухайд гэх юм бол Итали, Франц, Чехийн аяллын болоод ангийн алдартай дэлхийд сартай брэндүүдийг албан ёсны эрхтэйгээр худалдаалдаг гэдгийг та бүхэн маань сайн мэднэ. За, тэгвэл тэр дундаас онцлбол энэ удаад Хели Хенсен, Айдер, Милли зэрэг брендийн хавар зуны аяллын шинэ одоо бараа бүтээгдэхүүн ирсэн байгааг та бүхэндээ дуулгахад таатай байна. Ингээд тус дэлгүүрийн шинэ бараа бүтээгдэхүүнтэй бүгдээрээ хамтдаа танилцацгаая. Бүх насны хүмүүс амьдрах хугацаанд тогтмол биеийн хөдөлгөөн хийж байх нь эрүүл мэндэд нэн тустай. Дасгал хөдөлгөөн нь хүний бие махбодын элч зарцуулалтыг сайжруулж, бодисын солилцоог эрчимжүүлснээр биед хуримтлагдах хортой бодисоос чөлөөлөхөд ач холбогдолтой. Иймээс Компас дэлгүүр хэрэглэгчдийн идэвхтэй амьдрахад нь тусалж дээд зэргийн дасгалын, аяллын, ангийн хувцас хэрэгсэл байнга худалдаалдаг. За, ингээд хамгийн түрүүнд бид та бүхэндээ Helly Hansen брендийн за спортоор хичээллэдэг хүмүүст зориулсан тусгай дасгалын одоо зориултын шинэ загварын хувцсыг танилцуулж байна. За, тэгэхээр Helly Hansen брендийг та бүхэнд онцлохын учир юу вэ гэхээр зэрэг идэвхтэй хөдөлгөөний үед буюу фитнесээр хичээллэх, за мөн гүйлт, явган аяллын хамгийн тохиромжтой дахин давтагдахгүй одоо технологиор хийгдсэн, за мөн өнгө загварын өргөн сонголттой гэдгээрээ ихээхэн онцлогтой. За, тэгээд бас нэгэн давуу тал нь юу юм бэ гэхээр зэрэг Helly Hansen-ы уламжлалт Flow технологийг Life Stay Dry Fibers технологитой хослуулан за шинээр гаргаж авсан маш түргэн хатах шинэ технологийг одоо нэвтрүүлсэн гэдгээрээ ихээхэн онцлогтой. Compass үйлчлүүлэгчдийн эрх ашигыг ямагт хүндэтгэн дэлхийд танигдсан хамгийн шилдэг брэндүүдтэй хамтран ажилладаг. Үүний нэг болох Европын алдарт Helly Hansen брендийн ус чийг нэвтрүүлдэггүй хүрм, өмд, аяллын зуны гудал хувцаснууд өнгө размерын өргөн сонголттой худалдаалагдаж байна. Үүний нэг бол Benchmade брендийн Америк хутга, дуран, бууны гол төмөр цэвэрлэгч юм а. Та худалдан авалтынхаа 5-аас 20% бэлэг сонгох эрхтэй. Харин дараагийн онцлох бараа бүтээгдэхүүн бол Францын Delta Plus брендийн хөдөлмөр хамгаалалтын хувцас хэрэгслүүд юм. Үүнд ажлын хувцас, гутал, дуулга, бээлий, маск, өндрийн хамгаалалт зэрэг бараа бүтээгдэхүүн багтана. Мөн 10-аас 50% хямдралтай байгааг онцлон дуулгая. Тун удахгүй одоо зуны улирал маань одоо хаяанд ирсэн байна. Тэгэхээр зэрэг яг үүнтэй холбоотойгоор за ялангуяа одоо монголчууд бол аялал зугаалгаар хөдөө гадаа маш их явдаг одоо ийм хүмүүс. За, тэгвэл Компас аяллын дэлгүүрт таны аяллыг зугаатай тав тухтай байхад зориулагдсан бүхэл төрлийн бараа бүтээгдэхүүнийг маш өргөн сонголттойгоор худалдаалж байгаа. Мөн дэлхийд дуран үйлдвэрлэлээр тэргүүлэгч Carl Zeiss брендийн дурангууд Компаст ирсэн байна. 10% хямдралтай үнээр худалдан аваарай. Үүнээс гадна Компас дэлгүүрт бүх төрлийн алт илрүүлэгч багажуудыг худалдаалдаг. Компас дэлгүүр нь Австралийн Minelab брендийн албан ёсны төлөөлөгч ба GPX 5000, GPZ 7000 алт илрүүлэгч багажуудыг хамгийн хямдаар борлуулдаг. Тав тухтай дэгжин аялцгаая. Компас.